За сонсогч үзэгчдээ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр Тэмүүлэл подкаст эхэлж байна. За бидний өнөөдрийн зочин Монгол Улсын их сургуулийн Нано хиймэл дагуулын хөгжүүлэлтийн лабораторийн судлаач, одоо Хоккайдо их сургуулийн доктор, сансрын хиймэл дагуулын мэрэгчлэн Бэгж Сүрэн байгаа юм аа. За бидний ярилцлага яг одоо энэ цаг үед болж байгаа нас онцлогтой. Юун түрүүн одоо бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Танд ч гэсэн баярлалаа. Урьж оролцоолж байгаа явдалд. За тэгэхээр яг энэ сард Монгол хүн сансарт ниссний 40 жилийн ой болж байгаа. За дөнгөж саяхан бас NASA агентлаг Марс дээр өөрсдийнхөө техникийг буулгаж бас одоо сансрын технологийн хувьд бас нэгэн дэвшилт ийм үйл явцыг биднэрт харууллаа тийм ээ. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор ер нь одоо сансрын технологи гэж юу юм, биднэрт яагаад хэрэгтэй юм бэ гэдгийг ярилцах гэж зочноо урьсан байгаа. Ер нь одоо ингээд сүүлийн үед хараад хахад NASA хятад ингээл мэдээллүүдийг сонсоод байхад ер нь сансарлуул тэмүүлээд л байна. Сансартай их холбоотой амжилтууд удаа дараа давтагдаад байна. Яагаад ингэж тэмүүлээд байгаа юм? Энэ бол яг харахгүй хэрэглээтэй холбоотой юм. Одоо сансарт ажиллаж байгаа технологич юм уу? Энэ бол одоо хүн төрлөختний айгүй чухал технологиудын нэг хэсэг болсон байна. Одоо холбоо харилцаа холбооны одоо байршил тогтоох тэрнээс гадна дэлхийг ажиглах ч гэдэг юм уу? Одоо сансарт хэрэглэгдэж байгаа техник тоног төхөөрөмжийг одоо дэлхийд буулгаад ажилуулах ч гэдэг юм. Энэ бол сансрын технологиос ер нь бол түүчээ болсон ийм салбар бол яг харахгүй сансрын технологи. Тэр ч утгаараа бол сансрын технологи бол хүн болгон сансарлуу бол тэмүүлж байна гэж ойлгож байна миний хувьд. Одоо сансрын технологи бол бидний хэрэглээ болсон гэж яриаддаг. Яг хөө зүгээр бидний ойролцоо мэдж байгаагаар бол нөгөө хиймэл дагуул гээл гар утсаараа ярьж байгаа ч гэдэг юм. Ингээд нэг иймэрхүү байдалтайгаа өөр ямар байдлаар биднэрт хэрэглээ болоод энэ юу юм. Тэгээ яг хөө ер нь бол сансрын одоо хиймэл дагуулуудын ангиллыг ингээд аваад үзэх дээр яг өөрөг хариуцлагаар нь ингээд ангилах юм бол харилцаа холбооны хиймэл дагуул, одоо дэлхийг ажиглах хиймэл дагуул, байршил тогтоох хиймэл дагуул GPS гэл ангилдаг л та. Тэгээ яг эдгээр технологиуд бол одоо жишээ нь хэд харилцаа холбооны хиймэл дагуул бол маш өндөр өргөтэй. Жишээ нь хэд Филиппин улсад тайфун хаяан гэдэг одоо тайфун ингээд дайраад өнгөрөхөд бүх утасны өрн телефон утасны станцууд нь унаад тэрнээс гадна ямар ч харилцаа холбоогүй байхад ганцхан ажиллаж исэн одоо харилцаа холбооных нь юу нь бол сансрын холбоо хоролцоо. Тэрнээс гадна одоо GPS байна. Бидний одоо утсан дээр ингээ байрладаг. Бид нэр Google Map ингэж гаргаж ирээд зургийг харж агаад хаана явж байгааг бол мэдэж болдог. Энэ технологи бол яг харахгүй сансрын технологи төр GPS-ээр ашигладаг. Энэ GPS мань бас одоо ингээ локейшн буюу одоо байршил тогтоохоос гадна болох төр цагийг бол мэдэх боломжтой байдаг. Яг хуу GPS-ийн хиймэл дагуулууд өөр дээр болох төр ийм атомын цагтай. Атомын цаг гэдэг нь болох төр секундыг хэдэн одоо тэр бом хуваасны нэгтэй тэнцүү ийм атомын осцилляцийг ингэж ашиглаад тэгээд одоо цагийг бол наносекундын наривчлалтай ингэж бүртгэж идэг. Тэгээ яг хиймэл дагуул болгон өөрөөсөө ингэ тодорхой давтамж долгионоор цагны мэдээллийг ингэж цацах дээр яддаг хөтер газар дээр бол байгаа төхөөрөмж бидний утас ч юм уу эсвэл GPS төхөөрөмжүүд тэр цагны мэдээллийг ингэж хүлээж авчаад тэгээ хоорондынх нь одоо хиймэл дагуул болгоноос ондоо цагийн мэдээлэл ингэж хүрч байна. Тэр нь хоорондынх нь ялгуураар болох тэр би энд байгаа юм байна шүү гэсэн энэ мэдээллийг бол авах боломжтой байдаг. Гэтэ GPS бол дан ганц байршил гэж бас ойлгож болохгүй. GPS бол бас цагны мэдээллийг хүн ингээд ойд төрцөнч байж л та зөвхөн ингээд яг утас нь ингээд бас цагных нь мэдээлэл нь ингээд зөрчсөн байг. Тэгэх юм бол GPS-ээ ажилуулад GPS-ээс цагны мэдээллийг бүр 100 наносекундын наривчлалтай ийм авах боломжтой. Нилээд нарийн технологи бол байдаг. За би бол Японд төгссөн л да Хоккайдо их сургуульд. Тэгээ Хоккайдо их сургуульд сурсан чиглэл маань болох дээр ер нь бол нөгөө Earth observation satellite хиймэл дагуулын камертай бол нэлийн холбогддог. Оптиктай бол физик талаас нь бол нөгөө оптиктай холбогддог ийм чиглэлээр бол сурч ирсэн.
Яг хоо манай багийн хүмүүс болох дээр ер нь бол хиймэл дагуулын өөр технологиудын чиглэлээр бол сурж ирсэн байдгийн. Жишээ нь ихэд доктор Эрдэнэбаатар бол батарейны чиглэлээр сурч ирсэн байх нь төр тогтох бол одоо OBC гэж ярьдаг. Одоо яг гол компьютерийн програм тэгээд тэрний дизайнер сурж ирсэн байх нь би болох дээр одоо Space Mission Design буюу одоо яг хиймэл дагуул дээр цойрлуулах мэдрэгчүүд тэгээ камеруудын яаж дизайн хийх вэ тэр талаар бол ямар ч байсан сурсан. Гэхдээ бас хүмүүс ингэж бодож иж магадгүй сансрын чиглэлээр ингээл юм яриад байгаад тах тэр нэг л их эрдэмтэй хүн бараг мэдэхгүй юм байхгүй гэж бодож иж магадгүй. Яг бас яг тийм биш. Би бол яг нэг камерныхын чиглэлээр нь маш сайн мэрэгсэн. Яг хоо энэ бол миний сурсан зүйл бол гүн нь бол гүн. Гэхдээ яг нэг тодорхой чиглэлээр айгүй гүн мэрэгсэн болох тэр чиглэлийнхаа юмыг л айгүй сайн мэддэг гэж ойлгож байна. Хиймэл дагуулын яг хэрэглэн дээр түрүүн болол нөгөө Филиппинд юу гэж юу? Тэр нь юу байсан бэ? Тайфун Хаяан гэдэг одоо тэр нь болох дээр яг хар шуургал юм л та. Хар шуургал ирээд тасах үед бол тэр сансрээс авсан юм хөвөр ажиллаж исэн гэдэг байна тий. Зөв. Бид нар бас нөгөө нэг энэ олон сувгийг те телевизийн салбарт бас хэрэглээд байгаа х тийм ээ. Өөр ямар. Тэр болох тэр яг ер нь бол нөгөө холбоо харилцаа тэр бол нөгөө бродкастинг судлаад байхгүй. Одоо зурагт бол ингээд долгион болох тэр ингээд агаар цатчих тэр тухайн хотын хүмүүс ч юм уу хотын ойролцоо амьдарч байгаа хүмүүс бол зурагтайг бол хүлээж антенаараа хүлээж авах юм боломжтой байгаад байдаг. Тэгээ яг зөвхөн Монгол сат гэдэг хиймэл дагуул бол энэ Сингапурын хиймэл дагуул хөөргөд манайх бол тодорхой сувг бол түрээсэлж авдаг. Тэндээс бол сувг түрээслээд Монголын телевизүүдийн нэвтрүүлгийг одоо дээш нь дамжуулаад тэгээ хиймэл дагуулаас цацах тэр бол нөгөө геостационар одоо телевизийн бродкастинг сателлитийн төрөл л дөө. Тэгээ цацах дээр бол нөгөө 5 антеннаар бол хүлээж авангуудаа зурагт болгоод ингээд үзэж байгаа тийм хиймэл дагуул. Энэ бол нөгөө хиймэл дагуулын communication төрөлдөө бол орно. Тэгээ энэний одоо хамгийн хиймэл дагуулын төрлөөс нэлээд том салбар бол одоо дэлхийг ажиглах хиймэл дагуулууд байгаа юм. Тэгээ энэ дэлхийг ажиглах хиймэл дагуул яг ингээ гол аппликейшн бол дан ганцаас зураг аваад байгаа юм биш. Тэрнээс гадна болох дээр бас одоо бага хэмжилтүүд ер нь хийж идэг гэд ойлгоход болно. Яаж хэмжилт хийдэг вэ гэхээр тэн дээр бол нөгөө бас дан одоо энгийн камертай харьцуулахад тим камер биш олон сувгтай камер. Бидний утас ч гэх юм уу энгийн одоо зургийн аппарат бол RGB буюу 3 өнгийн ийм камернууд юм л да. Нэг асандаа гэх юм бол улаан ногоон одоо цэнхэр гэсэн ийм 3 пикселтэй. Тэгээ нэг 3 өнгөө ингээ холиход бид нар зургийн хичээл дээр мэднэ. 3 өнгөө холих төр чинь дуран өнгийг бол нүдэнд үзэгдэх дуран өнгийг бол гаргаж болдгийг штэ. Тэрнтэй адилхан бол камер бол тэгж ажилдаг. Тэгээд одоо хиймэл дагуул дээр бол ямар камер барилж ийн гэхээр олон сувгтай камер. Одоо үзэгдэх гэрлийн мууч бол 400 нанометраас 700 нанометр. Одоо тэр нэг долгионы урт гээд хэмжээсээр хэмждэг юм л. Тийм байдаг болвол нөгөө гэрэл чинь өөрөө гэрлээ сайн судлаад үзэх юм бол гэрэл чинь өөрөө тийм богинохон биш. Одоо 400-аас 700 гэх юм бол гэрэл бол цахилгаан сорон зүүн долгион бүр 250 нарнаас ирж байгаа гэрэл бол 250 нанометраас 2500 4000 гэдэг маш хол ийм зай. Тэгээ хүний нүд бол харамсалтай нь тэр жижигхэн тэр сувгийг л бол олж хардаг. Гэхдээ техник бол бас тэр өргөн хэмжээнд бол бас тийм харах боломжтой байдаг. Тэгээд энэ боломжийг бол ашиглаад бид нар янз бүрийн зүйлсийг бол мэдэх боломжтой. Жишээ нь ургамлын талаар мэдээллийг. Тэгээ ургамал айгүй нэг тийм гайхалтай шин чанартай юм байна л та. Тэгээ тэр нь ямар гайхалтай шин чанар гэхээр одоо үзэгдэх гэрлийн мужид бол айгүй их ингээ гэрэл өөртөө ингээ шингээж авдаг. Гэрэл ингээ шингээж аваад тэр нөгөө дотроо фотосинтезийн урвал явуулдаг ч юм уу.
одоо хүчил төрөгчийг бол ингээ ялгаруул тэр процессоо бол яг үзэгдэх гэрлийн мужид. Гэсэн чинь нөгөө үл үзэгдэх инфраред гэрлийн мужид маш өндөр ойлттой. Ерөөсөө тэр гэрлийг бол ойлттой гэдэг нь бол гэрлийг одоо навчруугаа өөрөө бол нэвтрүүлдэггүй. Ийм шин чанартай байх нь. Тэгээ энэ шин чанарыг ашиглаад болох тэр ургамлын өвчлөлт ч юм уу энд одоо ус дутагдсан байна. Энэ бол жоохон өвчлөл орсон байна гэдгийг нь бол ялгаж бол мэддэг. Одоо хүний нүдээр ингээд харахад ингээд газар дээр хоёр төрлийн ургамал байлаа гэж бодъё л та. Тэгээ адилхан л ном ногоон бол харагддаг. Тэгээ адилхан ном ногоон харагдсан мөртлөөс яг ингээд камераар инфраредтэй ингээд харьцуулаад өнгийг ингээд харах юм бол одоо өвчлөл ихтэй байгаа ус дутагдсан ч юм уу стресст орсон энэ ургамлууд бол одоо тийм бүдэг тэр инфраред гэрлийн мужаар харах дээр бол бүдэг харагддаг. Магадгүй одоо биологчдод иймэрхүү судалгаа байдаг л та. Өвсөн тэжээлтэй амьтад бол энэ инфраред гэрлийн мужаар харддаг юм шүү. Тэгээ ингэж харж явж байгаад одоо хамгийн сайн эрүүл гэсэн ургамал хамгийн сайн одоо тодорхой зүйлийн ургамлыг бол ялгаад ингэж хардаг ийм нүд байдаг юм шүү гэсэн иймэрхүү судалгаанууд бол олон байдаг. Гэхдээ бид нэр хүн төрөлхтөн техник технологийн энэ дэвшлийг ашиглаад яг л тэр амьтадтай адилхан хэмжээнд бол харж байгаа. Энэ технологиг бол хэрэгжилж байгаа. Хэмэл дагуулын хэрэглээгээ сая тэр их олон юм байна. Ингээл зөндөө. Одоо бид нар бол бүгднийг л хэрэглээд байна уу? Манай монголчууд бид нар? Монголчууд яг бүгднийг нь хэрэглэж чадахгүй байна. Яг үннийг хэлэхэд яг зүгээр хэмэл дагуулын би бас сая усын онцгой хөмс дээр бас нэг тооцоо моцоо хийгээд явлаа бас. Онцгой байдлын залуучуудтай, үеийнхээ залуучуудтай уулзлаа. Улаанбаатар гэдэг нэг залуу байна. Яг энэ хэмэл дагуулын зураг одоо зураглал гарах гэдэг зүйлсийг бол маш сайн хийж байна. Манай бас Монгол Улсын их сургуулийн газар зүйн тэнхимд бас одоо энэ чиглэлээр зураглал хийдэг ийм хүмүүс бас байна. За энэ бол нөгөө GIS буюу одоо газар зүйн мэдээллийн ийм системүүд дээр бол ажилладаг, софтвер дээр ажилладаг ийм залуучууд бас байна. Яг энэ шинжлэх ухааны төвшөнд бас нарийн бүгдийг нь хийж бас чадахгүй. Ялангуяа одоо Японд ч гэх юм уу загас барихтаа хэмэл дагуулын мэдээ ингэж ашигладаг. Яг загаснууд чинь ерөнхийдөө нөгөө далаад явах дээр сүргээрээ ингээд тэнгуут жоохон наривчлал өндөртэй камераар ингээд дээрээс нь хараад тэгээд дээрээс нь харангуут тэнд нөгөө загаснууд ч явж ин цөмөрөө одоо нүүдлийн тишэл явж байгаа гэж тандаж очиод загсаа барьчих чинь. Одоо том амьтдыг бол халин малим ч юм уу тэрийг бол бүгдийг нь мэднэ. Жижиг одоо тунаа мунаа ч гэх юм уу бас ингээд сүргээрээ явдаг учраас хэмэл дагуулаас харагдчихээн. Монгол удахгүй бас би итгэж байна. Одоо мал манай сүрэг тэнд явж байгаа юм байна гэд хэмэл дагуулаар real time хараад real time гэдэг нь болохоор шууд бодит хугацаанд утаснаас гаргаж ирж байгаад тийм хэмжээнд бол хүрэх баха гэж найдаж байна. Одоо адуугаа хайгаад байна л гээд манайхан ч явж идэг шээ. За багмаал бол яг гэрийн ойролцоо нөгөө нэг хонь бэлчих газар, тугал харилцах газар гэдэг нэг ойрхон явдаг. Нөгөө адуу малнаас ахуулаад бас тий. Хоноо өнжин хайдаг, хэд хоногээр хайдаг. Тэгвэл бид нэр тэрнгээс хараад шууд гар утсараа. Одоо бол бусад улс орнууд бол тийм хэрэглээ нэвтэрсэн гэж өөрөө хэлэх гээд байна шүү дээ. Тий. Хэрэглээ нэлээд өндөр түвшинд нэвтэрсэн байгаа. Одоо онцгой дээр сая хэллээ шүү дээ. Тэр зураг гаргаж ийн гэхээр тэр зураглалыг яг одоо сүүлийн үеийн технологи нь яг юунд хэрэглээд байгаа? Тэр зураглалыг бид нар яг хэрэглээгээр бол мэднэ л дээ. Одоо бороо хурц цас байгалийн гамшиг гэдэг өөр одоо онцгой дээр. За яг тэр яг нөгөө тийм юу хэрэглэнээс гадна шууд real time гэхээс илүү одоо газрын зураг дээр дүрслээд хаагур өвчлөл байгаа гэдгийг газрын зураг дээр дүрслэх тал руугаа аппликейшн тэр нь бас хиймэл дагуулын мэдээ бас ашигладаг. Тэр тал руугаа бол нэлийн гайгүй хөгжлөө. Ер нь бол олон улсаас нэг хоцрогдсон юм бол байхгүй. Харин одоо ч яг бодит хугацаанд мэддэг одоо гал гарч ийн үү одоо аюу хүчтэй шорон шорог болж ийн үү ч юм уу. Энэ талынх нь салбар нь бол нэлийн хөгжил бага байна. Өөрөөр хэлбэл нөгөө минут секундээр уралдаж мэдээллийг авах хэрэгтэй энэ салбар маань өөрөө жоохон юу байна гэж байна уу? Тийм байна. Тийм байна. Гэхдээ одоо жишээ нь хэд бид нар ингээд хиймэл дагуулын үнгүй мэдээлэл ашиглаад сая Хөвсгөл аймагт бол
6.7 баалын ингээд газар хөдлөхөд бид нар дараа нь бол мөсний хагархаа байна уу юу ингээд шалгаж утсан. Иймэрхүү хэмжээнд бол хэрглэж болж байна. Одоо жишээ нь жижигхэн газар гал хотспот гэж байдаг. Гал гарсан газруудын мэдээллийг бол бас олон улсын хиймэл дагуулаас бол мэдээлэл авчиж болж байна. Гэхдээ бид нар одоо жишээ нь яг тодорхой байрал дээр байгаа одоо байрлалын мэдээллийг бол авах шаардлагатай. Жишээ нь ихэд оюу толгойд яг юу болоод байгаа юм бэ? Дээрээс нь уурхад нь яг ямар үйл ажиллагаа явагдаж байна? Ил уурхад нь яг юу болж байна ч юм уу? Таван толгойд хэр их хэмжээний нүүрс одоо хөрсийг ингээд хуулцсан юм бэ? Тэн дээр хэдэн машин орж гарч ийн ч юм уу? Энийг бол хиймэл дагуулаар уг нь бол мэдэх боломжтой. Иймэрхүү байдлаар Улаанбаатарыг бол өдөр болго ингээд дээрээс нь зургийг аваад тэгээд одоо он сараар ингэж хадгалаа дата баз үүсгэх. Хамгийн гол нь бас хиймэл дагуулын ажиллаж байгаас гадна газар дээр бол тэрний нөгөө өгдлийг ингээд байн хадгалж явах дэд үтс бас маш чухал шаардлагатай байдаг. Үзэгч сонсогчдоо бидний тэмүүлэл ярилцлага үргэлжилж байна. Бидний өнөөдрийн зочин Монгол Улсын их сургуулийн нано хиймэл дагуулын лабораторийн судлаач, Хоккайдо их сургуулийн доктор, сансрын технологийн одоо мэргэжилтэн Бэгдсүрэн байгаа юм аа. Хиймэл дагуулын хэрэглээ ийм олон юм бол бид одоо сая өөрөө хэллээ хиймэл дагуул байхгүй гэж мазалаа гэж хиймэл дагуулынх нь ажиллаж байгаа дүүрэг үүсдэгээд дууссан тийм ээ. Хиймэл дагуул байхгүй бол одоо бид нар энэ сая их олон юм дээр хэрэглээд байгаа юм байна. Яаж хэрэглээд байгаа юм? Бүгдийн л одоо гаднаас аваад байгаа юу? Тий яг хоо зүгээр бид нар бол өөрөө мэдэхгүй хэрнээ одоо хиймэл дагуулын мэдээг бол хэрэглээд байгаа. Одоо жишээ нь гар утсаараа дамжуулаад байршлаа мэддэг ч юм уу. Тэгээ яг хоо зүгээр янз бүрийн жишээ нь саяхан монгол телевизээр нэг мэдээ гарч ирсэн л та. Тэр нь ямар мэдээ байсан бэ гэхээр сэлэнгэд тавьцаа юм уу? Газар тариалан эрхэлдэг хүн өөрийнхөө талбайг мэдээж хэрэг бол хэдэн зуун га газар талбай яригдчихэж байгаа. Тэгээ ер нь тэр мэдээг нь ашиглаад ургамлын индекс гэж нэг юм байдгийн. Одоо хаагур сайн ургаж чинь, хаагур муу ургаж чинь энэ төр гэд мэддэг. Тэгээ тэрийг тодорхойлоод тэр газар нь усталгаажуулалт хийгээд бордоо хийгээд тэгээд тэрнийхээ тусламжтайгаар бол ердөөсөө 5-6 дахин илүү ургац авлаа гэд ийм мэдээ бол байсан. Тэгтээ хиймэл дагуулыг бол дараах байдлаар бол маш олон салбарт бол хэрэгжилж болно. Бид нар бол яг хоо бүгд ихэнх нь бол гаднаас авч хэрэгжилж байна. Тэгтээ тэрийг бол бас хэрэглэх хэрэгтэй. Монгол улсын одоо эдийн засагч нь юу вэ? Хиймэл дагуулын өртөгч нь бас юу вүлээ. Тэгэхээр юм болгоныг бол өөрсдөө хийх нь бас хийн гэхгүй. Тэрийг бол мэддэг байх нь бол айгүй чухал. Бас одоо тэрийг яаж хийдгийг бас мэддэг байх нь чухал. Монгол улс бол одоо аз болоход хүний нөөц одоо шинэ үеийн хүний нөөц гэх юм уу. Мэдээж Монгол улсад бол 1981 оноос эхлээд бэлтгэгдсэн хүний нөөц бол одоо сансарт ниссэн хүн ч гэсэн байдаг. Хүний нөөц бол бэлтгэгдсэн. Тэгээ одоо яг манай нийгмийн шилжилт гараад 1990 онд харамсалтай нийт талын хүмүүс бол баг зэргийн тэмцээн завсартай байна. Тэгээ дараагийн үеийн одоо ийм хүний нөөц одоо шинэ технологиг эзэмшсэн ийм хүний нөөц бэлтгэгдсэнд бол баяртай. Тэгээ бид бол ямар ч байсан сансар руу явна. Бид нар өөрсдөө явах гэж байгаа юм биш л дээ. Тий. Сансар руу явна. Бидний хийсэн бүтээл сансар руу явах юм. Яг энэ бол яг нэг талаас энэ технологиг хөгжүүлэх гэдэг нь мөнгөний хэмжээнд ярих юм бол нэлээд их мөнгөөр яригддаг учраас цаг хугацаа аавн судалгаа шинжилгээ бол шаардна. Гэхдээ бид нар ойрын хугацаанд бол энэ сансарт хиймэл дагуул хөөргөөд энийг бол маш сайн эзэмшнэ. Тэг яг би ер нь бол дараагийн хиймэл дагуул ч юм уу тэр талаар бол маш бид нарт төлөвлөгөө бол байгаа. Тэгэхээр манай зарим үзэгч сонсогчд мэдчихэж магадгүй. Гэхдээ хийх нь мэдэхгүй байх. Бэгдсүрэнгийн хувьд бол одоо мазала хиймэл дагуул дээр ажиллаж ирсэн. Тийм туршлагатай тийм. Тэгээд мөн Японд сурж байхдаа Филиппин, Вьетнам зэрэг улс орнуудын хиймэл дагуул дээр ажиллаж ирсэн. Яг
түрүүн хальтурдад өнгөрсөн ямар яг энэ хиймэл дагуулууд яг ямар технологиор ажиллаж байсан бэл? Тий яг манай Хоккайдо их сургууль хөвчлэн нөгөө Space Mission гэдэг одоо payload гэж ярьдаг юм да. Payload гэдэг нь болохоор энэ бол яг махчлаад орчуулах юм бол ашигтай ачаа гэсэн. Тэг яг нөгөө хиймэл дагуулыг ажиллуулах төр чинь маш олон ингээ системүүд ажиллаж байгаа. Одоо жишээ нь батарей ч юм уу, эсвэл төв компьютер байх хэрэгтэй, харилцаа холбооны модуль байх хэрэгтэй. Энэ айгүй комплекс систем. Энэ сансарт агаар байхгүй. Одоо нартай талдаа айгүй халуун, наргуу талдаа хүйтэн ийм учраас одоо гаднаас сэнгэлэнч гэдэг юм уу ийм юм бол байхгүй. Одоо утасвал байлаа гэхэд гаднаас ингээд сэнгэлчүүлт энэ сансар тийм бол ерөөсөө байхгүй. Тэгээ тэнд одоо энэ электроникийн системийг ажилуулна, ийм систем ажилуулна гэдэг чинь маш олон дагалдах ийм олон модулуудыг агуулж идэг. Тэгээ яг ер нь бол нөгөө мишн гэж байгаа. Мишн гэдэг нь болохоор үүрэг даалгавар. Тэгээ үүрэг даалгавар дээр яг хэрэгтэй юм гэдэг юм бол бид нар яг өндөө зураг аваад явуулдаг хиймэл дагуул гэдэг юм бол зөвхөн камер л байх юм шиг санджиж магадгүй. Үгүй тэрэн талах дээр одоо заавалчгүй одоо батарей ч юм уу тэжээлийн систем зэрэгэд маш олон систем хажуу талд нь дагалдаад явж байдаг. Тэгээ тэр нөгөө даалгавартаа зориулаад хэрглэж байгаа тэр модулыг болох тэр ерөнхийдөө нөгөө ашигтай ачаа payload гэж нэрлэдэг. Яг энэ талаар бол мэргэжсэн хүн бол бий болж байна. Тэрнээс өмнө бол түрүүн дурдсан. Одоо Kyushu-д одоо Kyoto бас хятад улсад бол мэргэжилтнүүд бэлтгэдэг ирсэн байгаа. Одоо бид нэр бол багаараа хиймэл дагуул хийж их ийм бүрэн боломжтой баг бол Монгол улсад ажиллаж байгаа маа. Нийт хэдүүлээ байна. Одоо сансрын технологи яг одоо инженерч гэж хэлэх үү, мэргэжилт ингээд та нарын баг бол хэдүүлээ байна ер нь. За ямар ч байсан 4 доктороор төгсөөд ирсэн байна. Тэгээд магистр гэх юм бол бас 4-5 бас одоо төгсөж ирэх гэж байгаа бас хүмүүс байна. Инхтэр нэг 10 хэдүүлээ болох юм уу та. Хэрвээ одоо сансрын чиглэлээр ажиллахгүй бол нөгөө бид нар зэврэн гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг болох гэж одоо. Яг тэгэхээр энэ нөгөө хиймэл дагуулыг ажилуулна гэдэг бол хамгийн одоо топ технологи гэх юм уу. Энийг бол сураад заавал хөгжүүлж явах хэрэгтэй. Ингээ хөгжүүлж явах юм бол ер нь бол нэг үг байдаг шүү дээ. Монголчууд ч гэсэн ярьдаг. Цаасыг чичгээс нааш цоорохгүй, хүнийг хэлхээс нааш ойлгохгүй тий. Яг тэрнтэй адилхан бид нар бол нэг талаар цоорж гарах хэрэгтэй. Тэр нь яг тодорхой нэг тоочны газар маш хүчтэйгээр цоолоод гарахад энэ одоо цоорхоо нүхийг дагаад маш олон мэрэгчлэтнүүд бол дагаад бэлтгэдэг юм аа. Энэ одоо хиймэл дагуулыг хийгээд дан ганц одоо space engineering биш. Одоо энэ бол электроник байна, физикийн тооцож үзнэ, сансрын биологи гэх юм уу, радиацийн тооцож үзнэ. Гэх мэтчлэн тэнч гадна энэ бол нөгөө хиймэл дагуулыг хийх процесс маань өөрөө ганцхан шинжлэх ухаанч инженерүүдийн бас хийдэг ажил биш. Энэ бол маш том менежмент. Тэр олон хүмүүсийг ажилуулна гэдэг чинь менежментийн асуудал байна. Тэрийг бас ингээд том мөнгө босгохын тулд бид нэр PR хийх хэрэгтэй. Одоо тийх бах тий. Одоо бид нэр ингээд үнэтэй үнгүй мэдээллийг гадны хиймэл дагуулаас авчлаа гэхэд өөртөө хиймэл дагуул авахаар бид нэр өнөөдөр нөгөө шууд бодож байгаа нь ерөөсөн мөнгөн нүгээр ямар ашиг байгаад байгаа юм бэ гэж хамгийн ихэнд бодно. Дараагийн шатнд бол бас өөр ашиг гарч ирэх баг. Тэн дээр юу гэж яг бид нар дараагийн алхам бол одоо бол нэг ийм алхам дээр мазала хиймэл дагуул хөрглөө. Энэ мазала хиймэл дагуул чи өөрөө сургалт одоо хүний нөөц бэлтгэх тэгээд одоо шинжлэх ухааны туршилт хийх гэсэн ийм үүрэг даалгавартай байсан. Энийг бол хангалттай сайн биелүүлсэн. Дараагийн ээлжинд бол одоо бид нэр яг тэр мазалатай адилхан хэмжээтэй хиймэл дагуулыг Монголоос хөргөчөө. Монголд хийж болдгийм биш үү гэд энийг бол таш. Тэгээ ингээд одоо дид бүтцтэй хөргөчих юм бол тэрийг бол томсгох асуудалгүй. Арай том системүүд тавиад арай одоо үүрэг даалгавар өндөр гүйцэтгэх чадвартай чипүүдийн солиодол тэгээд дэш нь ер нь бол яаж хийх тэр процессын бол нэг хэрэгтэй байгаа. Тэгээ бидний дараагийн алхам бол юу гэхээр ерөнхийдөө нэг макро сателлит руу явж байгаа. Тэгээ макро сателлит гэд ярих юм бол бас хүмүүс төөрөгдөж магадгүй. Ер нь бол хиймэл дагуулыг 10 хүртэл килограммтайг нь бол нано хиймэл дагуул. Нано сателлит гэд одоо 10-аас 100 кг жинтэйг нь бол макро сателлит гэж
нэрлэдэг. За макро сателлитээс дэш 100-аас 1000 гэх юм бол макроч гэдэг юм уу. Ингээд нэг юм хиймэл дагуулын зэрэгэлтэй. Тэгээ макро сателлит бол яг бодит үүрэг даалгавар биелүүлэхэд хамгийн оптимал хэмжигдэх юм. Бид нар бас хэдэн зуун сая доллараар том хиймэл дагуул хийх шаардлага байхгүй. Одоо жишээ нь хэд дэлхийг ажиглах хиймэл дагуул байлаа гэж бодоход тэр бол тийм том байх бол байхгүй. Тэрний хамгийн оптимал хэмжээ бол ерөнхийдөө нэг 50 см хэмжээтэй нэг ойролцоогоор 50 кг жинтэй ийм хиймэл дагуул байх хэрэгтэй. Ягаад нөгөө макро сателлит хамгийн оптимал байна гэдгийг бол энэ нөгөө оптиктой холбоотой. Ягаад оптиктой холбоотой гэхээр та нөгөө телескоп мэдэн штэ. За телескоп биш юм гэхэд зураг телевизийн салбарын хүмүүс камер мэднэ. Тэгээ камер ч болох тэр ингээд холын газрыг оптик зум ингээд хийхин тулд том одоо линзнүүд хэрэгтэй байдаг шүү дээ. Уртлынхын линз. Яг гоо тэгээд нөгөө өнгөнийх нь юуг тааруулахын тулд маш олон линзнүүд байдаг л. Тэгээ энийх нь хэмжээ ингээд оптик зам нь бол тодорхой хэд дахин татахын тулд бол заавал нэг юм том хэмжээтэй байх шаардлагатай байдаг. Тэгээ энэ утгаараа бол яг 50 см ч юм уу ийм хэмжээтэй ягаад дэлхийг татахад яг айгүй оптимал хамгийн үр ашигтай байгаа юм. Жишээ нь ингээ бодоод үзье л та. Нам орбит гэж ярьдаг 400 орчим километр өндөрт одоо ингээд хиймэл дагуул нисэж байхад бид нар бол нөгөө дэлхий дээр байгаа юмыг зүүм хийгээд татна гэсэн үг. Тэгэхээр бол нэлийн том линз хэрэгтэй баггүй юу? Тэр том линзийг бол ингээд хиймэл дагуул дээр байрлуулах дээр тодорхой орон зай хэрэгтэй. Тэр орон зай нь бол яг харахгүй макро хиймэл дагуулын хэмжээтэй адилхан ийм хэмжээтэй байна. Тэг яг хуу ингээд хиймэл дагуул дээр камер тавиад том линз тавьчих дээр бол нөгөө хамар хүрээ нь бол жижигхэн болчихдээ. Тэгээ хамар хүрээ нь жижигхэн болоод эрэхтэр хүмүүс яадаг гэхээр хиймэл дагуул дээр нөгөө чиглэлээ удирддаг ийм систем тавиад тийшээгээ одоо жишээ нь хэд Улаанбаатар дээгүүр нисэж байгаа юм бол Улаанбаатарын зургийг авчаад дараа нь одоо Улаанбаатараас баг зэрэг чиглэлээ ингэж өөрчилж жагаад одоо Төв аймгийн Лүн сумын газар нутгийг авдаг ч юм уу. Тэгээ ингээд сканыг яг тодорхой байрлал дээр баг газрыг авчих юм бол Монгол улсад айгүй үр дүнтэй байна. Тэгээд за одоо ийм зүйлийг та бүхэн хүсч мөрөөдч одоо нэг талаар өнөөдөр мөрөөдч гэж хэлчихэ тийм ээ. Яг хэсч бас хийж эхлэх байгаа юм байна л да. Хонконгийн ч гэдэг юм уу, Хятадын ч гэдэг юм уу. За ингээд одоо тэр Elon Musk ч гэдэг юм уу хиймэл дагуул руу би одоо хуйлраад эхэлжэл гэдэг тийм мэдээлэл аваад байгаа. Тэгээд өөрөөсөө хэлбэл хувийн хвшлийнх нь л одоо жишээлбэл мөнгөө үүнд зараад л өрөөд нь шүү дээ тийм ээ. Хэзээ ч хувийн хвшлийнхан бол хий зарлагддаг л байх. Ямар учир шалтгаантай яг өөр ашигтай. Яг өнөөдөр яагаад тэр хуулир сүүлийн үед яагаад ингэж хуйлрах болов? Яг энэ ашигтай гэдгийг нь бол батлагтаад хүн болгон бол тэрийг бол харж ийн л та. Тэгээ сүүлийн үед нөгөө constellation энэ гэдэг нэг ганц том хиймэл дагуул биш. Маш олон жижигхэн хиймэл дагуулууд ингэж хөөргөд. Тэгээ энэ болох дээр яг нөгөө жижигхэн хиймэл дагуул хөөргөхтэр нэг зүйл маш ашигтай байгаад. Нөгөө хөөргөлт одоо нэг хиймэл дагуул дээрх зардал нь бага. Тэнгүүтээ нөгөө нэг хиймэл дагуул ингээ том хиймэл дагуул хөөргчүүд ингээ нисэхтэр нөгөө хурд мурднаас хамаарат яг хөссөн байрлал дээгүүрээ нисэх хугацаа нь бол бас таарж өгдөг байхгүй юу. Одоо хамгийн алдартай Landsat гэх хиймэл дагуул Google Map-ын зургуудыг авсан энэ хиймэл дагуулын хиймэл дагуул бол дэлхийг бол бүтэн 16 удаа ингээ тойрж иж яг бүрэн зургал ингээд авдаг. Тэгэхээр яг энэ тэр хиймэл дагуул яг одоо Монголын зургийг авъя гэхээр тэр боломжгүй зүйлийн өөр газар ингээд явж байгаа. Энэ тохиолдолд бол яг уу гэхээр маш олон хиймэл дагуул ингээд зэрэг хадилж байна. Тэгээ яг нэг нь ингээд Монголын нутгаас гараа явчлаа хэмэл дараагийнх нь ороод ирэх юм бол дараагийнхтай нь холбогдоод зургийг авчдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар бол ажиллах юм бол маш үр дүнтэй байгаа. Тэгээ энэ бол constellation хиймэл дагуулын төрөл. Тэгээ ингээд үн жижигхэн хиймэл дагуул ингээ хөөргөдөг болцсон чинь үн зардал нь багассан. Тэгээ үр ашиг нь бол айгүй нэмэгдсэн. Тэгээ энэ бол маш том бизнесийн салбар. Энэ бол одоо хүн болгонд тушрах
SpaceX жишээ нь ихэд 400 хэдэн хиймэл дагуул дэлхийг тойроод өрчлөө. Тэгээ би энд бас нэг жишээг дурдмаар байна л да. Би нөгөө Япон явах болсон шалтгаан бол яг энэтэй холбоотой. Би одоо 2003-аас 2014 онд нэг Бэлэг явсан. Тэгээ Бэлэг явж явах хугацаанд тэр нь болохоор антенны чиглэлээр суралцсан байхгүй. Тэгээ антенны чиглэлээр суралцаж хурж ирч яг буцаа Бэлгийнхаа сургууль руу явах гэжсэн. Тэгсэн чинь манай сургуулийн профессор ирсэн Юкихиро Такахаши гэдэг хүн ирчээд яг энэ талаар ингээд лекц ороод хүмүүс танилцуулаад явж ирсэн. Би тэгээ лекцийг сонсчоод за ер нь л энэ яг миний хийх юм мөн байна. Тэр хүний мөрөөдөл нь бол юу байсан гэхээр ер нь бол 50 ширхэг макро сателлит хөргөё. Тэгээ тэр нь болохоор 50 ширхэг макро сателлит нь бүгдээрээ одоо адилхан төрлийн камертай, адилхан төрлийн одоо линзтэй, адилхан одоо үүрэгтэй ийм хиймэл дагуул бай. Тэгээд одоо тэр нь болохоор ингээд нисэж явах явцдаа 50 ширхэг юм дэлхийн альч байсан яг real time дэлхийг ингээд хардаг болгоё гэсэн ийм одоо зүйл ярьж исэн. Тэгээд энэ зүйлийг сонсон гутаа би ер нь Хоккайдо явъя. Энийг бол хий. Энийг суралцъя гэд. Тэгээд тэр 50 хиймэл дагуулаа бол Япон ганцаараа хийхгүй. Японоос гадна болох тэр одоо өөр Азийн улсуудаар ингээд нийлээд хийч. Азийн улсууд Asian country тэгээ одоо Монгол гэдэг юм энэ улсуудаар ингээд хийчихъя. Тэгээ цөмөр одоо газрынхаа станцуудыг одоо газрын станц гэдэг нь болох тэр газар дээр мэдээ авах тэр улс болгондоо ингээд байрлуулчихъя. Бие биендээ бүгдээрэнд нь ашигтай ийм систем хамтдаа хөгжүүлье. Монгол улс хамаагүй 2-3-ыг хөргөч, Япон яг 10-ыг хөргөч, одоо Индонез, Филиппин гэдэг юм та нар 5-5-ыг хөргөч. Тэгээ цөмөрөө одоо ингээд хамтраад олон улсын ийм проект хэрэгжүүлье гэдэг. Тэгээ энэ яг хөргсөн үү? Тий хөргсөн 5-6 сателлит бол амжилттай хөргсөн явж байгаа. Тэгээ яг энэний тоон ингээд нэмэгдээ дараагийнхаа хиймэл дагуулад нэг ажиллаж исэн ч гэсэн бол тэр нь аягүй 5-6 дээр бид нар монголчууд яаж оролцлоо тэн дээр? 5-6 дээр харамсалтай нь монголчууд оролцоогүй. Яг макро сателлит хийх юм бол нанаа хиймэл дагуултай харьцуулаад үнийн хувьд бол бас жоохон өндөр өртөгтэй. Тэгэхээр өөр улс орнууд оролцсон гэсэн үг. Оролцож байгаа. Монгол гэхдээ тэрний нэг тэр байгууллагын гишүүн орон одоо Asia Macro Satellite Consortium гэж байдаг. Азийн одоо макро сателлит хөргөж байгаа орнуудын бол ийм бүлэг. Тэгээд тэрэнд бол Монгол улсын их сургууль одоо шинэ Монгол технологийн дээд сургууль тэгээд Герман Монгол байна уу ингээ 3 сургууль бол Монголоос гишүүн сургууль бас их сургуулиуд ингэж хамтарч ажилладаг ийм байгууллага байна. Зөв. Өөрөө Японд бол хичнээн жил сураад ажиллалаа. Би болохоор 3 жил сураад жил хагас бол постдок гэдэг одоо төгсөлтийн зарах судалгаа гэдэг ийм ажил хийж байгаа. Тэгээд буцаад ирсэн ийм. Тэгээд ирсэн шалтгаан нь бол яг нэг Монгол улсын одоо энэ салбарыг хөгжүүлээ. Яг хүний нөөц нь бол яг Монгол улстай эзэн олж амьдрэх гэсэн ийм л зорилготой ирсэн. Өнгөрсөн оны 9 сард ирсэн гэдэг чинь одоо бол ирээд баг худалчинд хагасчлах гэж байна 3 сар. Хагасчлалын хугацаанд хөгжих зураг харагдав юу ер нь? Тий яг алхамаар багаар уршилж байна. Яг хойшоо ухарч болохгүй. Ямар ч байсан уршаа яваад байх хэрэгтэй. Ямар ч байсан уршаа явж байгаа. Энэ явсан мэлхийний хурдаар байсан ч ямар ч байсан уршаа явж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд бас хурж эренгүүт нөгөө дотоодын халдвар 11 сарын 11-нд гарчлаа. Тэгээ хөл хорой нэлээд олон тавигдлаа. Яг гоо тэмүүлэл хиймэл дагуулын төлөвлөгөө мөн ч гэсэн баг зэрэг ондоо болчлоо. Нэг жилээр хойшилж ийн хөөргөх хугацаа. Тэгээд ерөнхийдөө яг чөлөө олдсонгүй л дээ. Тэгээд 11 сар би чинь 9 сард ирчээд 21 хоног карантин байсан одоо. Тэгээ 21 хоног 14 хоног бас гэртээ ингээд суугаад тэгээ бас нэг 14 хоног сургууль ажил төрлөө хөөцөлтөө явжсэн чинь дотоодын халдвар бол ингээд гарцсан. Тэгээ тэрнээс хойш ер нь завсарч хөлөө өгсөнгөө тэ. Ер нь яг тандан судалгаа хийхэд хүмүүсийн ойлголт ямар байна? Одоо чи бол арай өөр төвшөнд ажиллаж амьдарч байгаад ирсэн тий. Тэгээ мэдээж нэг онгоцноос бол бөөн хүсэл дур одоо цэцшгүй юмшгүй хурдхан аргал дээр нь гарчих юм шиг их ирчвч буусан байх. Тэр ирчвчийн хэдэн хувь нь одоо байна? Яг хөвөндөл байгаад байна. Гэтэ яг хуу ерөнхийдөө бол нөгөө орчин дээрээ хөрсөн дээрээ буун гэх юм уу зарим нэг зүйлсийг бол бас ингээд шууд хийхэд бас барьер байдгийн байна гэдгийг бол мэдсэн. Гэтэ чиний сансрын юм ярих чинь хүмүүс ойлгож байна уу? Эсвэл нөгөө энээл дээр шоолоод юм уу тэгээд байна уу?
Яг чи дандаа сансрын юм ярьдаг гэлээ хүмүүс тэгдэг л юм. Гэтэ энэ яг миний сурсан мэрэгжил. Тэгээд одоо бас энэ ингээд намайг сурахад ч гэх юм уу эсвэл бол ийм хүний нөөц бэлтгэхэд манай гэр бүл манай улс ч гэх юм уу нэлээд их мөнгө хөрөнгө гаргасан гэж бодож явдгийн. Тэгээд тэр утгаараа бол энэ одоо сурсан мэдсэн зүйлээ их орондоо буцааж өгнө, сурсан мэдснээр эргүүлж өгнө гэсэн юм бодолтой. Одоо бол нэг наанаа хиймэл дагуулын лабораторийн судлаач ажилтан гэдэг энэ ажил төрөлтөө л статустай юм байна. Монгол Улсын их сургуультай багшаараа орж амжиг юм. Яг жишээлбэл энэ хүсэл зорилгоо биелүүлэхэд бол одоо хувьсаа яг юу хийх, яг юу хийх одоо барьж аваад байна уу гэл ингээд. Яг мэдээж хязгаарлагдмал орчинд байгаа л байх мэдээж те гэдэг. Яг тэр зорилгынхаа хүрээнд бол мэдээж ажилласаар л байгаа. Гэхдээ яг нэг талаас бас нийгмийн одоо баталгаа байх хэрэгтэй л байна л да. Одоо Монгол улсад яг нөгөө гаднаас орж ирж байгаа ч гэх юм уу төгсөөд хурж ирж байгаа хүмүүс яг тийм бодит дэмжлэг бас их бага байдгийн байна. Би одоо ирчээд бас бодож байлаа. Одоо хэрвээ төгсөж ирсэн хүнд тодорхой хэмжээний нийгмийн даатгал дээр нь хөнгөлөлттэй юу яадаг. Гаднаас одоо яг нарийн мэргэжлээ сураад ирсэн бол тэр нь баг зэрэг дэмжлэг хэрэгтэй. Нэг тийм том дэмжлэг бол бас биш. Одоо ажилд ороход нь одоо ийм ажлын байр байна гэдгийг нэг тийм зуучилж өгдөг ч юм уу. Тэгээд одоо яаж ажиллах хэрэгтэй гэсэн тэрийг би яг Монгол Улсын их сургуульд угаасаа гэрээтэй байсан учраас Монгол Улсын их сургуульд гэрээгээрээ буцаад ажилд орох ёстой юм байна. Харамсалтай нь бол яг өгсөн ажилдаа бол хараахан орж амжааг байгаа. Гэхдээ бол удахгүй орно гэж бодчих. Өмнө нь бол энд багшлжсэн тийм Монгол Улсын их сургуульд. Ааха. За битэрийн ярилцлагын цаг ер нь дуусч нариулагч хэдэн минут болж байна? За. Тэгэхээр би нэг зүйл асуучих. За сая бол Марс дээр нөгөө техник очоод их сайхан миний л хувьд харж байгаагаар бол янзтай сайхан Марсын зургнуудыг аваад ингээд илгээлээ. Ерөнхийдөө нэг шат тагсан байх тий. Тэг ерөнхийдөө нэг иймэрхүү байдлаар уршаа дандаа сансарлуу тэмүүлээд яваад л амжилт бол нөгөө хуучин бол хуучны хурд биш илүү хурдтай л яваад байна. Бид 10 жилийн дараа 20 жилийн дараа энэ сансрын энэ нэг болоод байгаа процесс чинь ямар шатанд хүрсэн байх юм. Бид айгууд хизээ ер нь Марс дээр очсон байх юм бол гэсэн нэг төсөөлөл юм та нар хоорондоо ярьдаг л ах та. Бид нэр Марс дээр бол яг эхний ээлжинд бол дамжиж хүрэх баха. Одоо SpaceX ч юм уу. Тиймэрхүү байдлаар дамжиж Марс дээр бол хүрэх бах. Одоо нэгэнт хийдсэн зүйлийг бол давтаж хийх шаардлага байхгүй. Яг дамжиж хүрчээд яг тэр арга технологийн эсвэл яг авчаад тэгэнгүүтээ тэрнээс арай ондоо зүйл хийх шаардлагатай гэж бодож байна. Яг хүний хийсэн юмыг бол давтаж хийх бол яг тактикийн хувьд бол тэмж зөв биш болов гэсэн бодстой. Марс бол яг гаргийн хувьд бол яг улаан тэгэнгүүтээ бас нэг асуудал нь бол юу гэдэг юм аа. Одоо нарны гэрэл ингээ Марс дээр ингээ очих тэрэ хүчил төрөгч нь ингээд гаргасаа ингээ одоохондоо гарч авчаад тэр нэг том асуудал байгаад байгаа юм. Тэгээ эхний ээлжинд Марсыг одоо агаар мандлын бол бүрэлдүүлэх хэрэгтэй. Тийм ажиллагаа хийх хэрэгтэй. Тэр бол агаар мандал бол нөгөө гравитац нь бага. Одоо гравитац гэдэг нь болохоор бидний жин очиод байх юм бол 3 дахин багасах ийм гравитацтай байхгүй юу. Ер нь бол арай өөрийгөө хөнгөн мэдрэн гэсэн. Тэгээ яг энэ орчинд ингээд байх тэр агаарын молекулууд нь бас ийм жоохон сэрийг байгаад идэг. Тэрийг одоо нэвтрүүлэх яаж шийдэх ингээд хүн төрөлхтөнд бас шийдээгүй яг шинжлэх ухааны шийдээгүй асуудлууд бас олон байгаа. Тэгээ ер нь бол тэнд хүчил төрөгч одоохондоо байхгүй байгаа. Ус өмнө бол байсан байна. Тэгээ яг ингээд гэрэл чинь бас түрүүнийхээ яриаар орчлоо. Гэрэл чинь нэг төрлийн цахилгаан сорон зам байлгүй. Тэгээ яг нөгөө хүчил төрөгч чинь бас нэг тодорхой хэмжээний тийм дефол цэнэгтэй байгаад. Тэгээ ингээд гэрэл тусах тэр гаргаасаа нисээд алга болчдаг. Тэгээ хүчил төрөгч тэнд байхгүйгээд нэгэн хэд хэдэн асуудлыг шийдсэн дээр энэ бол бас яг зүгээр сонирхож л асуусан юм л да. Одоо жишээлбэл энэ салбарын эрдэмтэд ер нь ямар таамаг төвшүүлж идэх юм болоо л гэд. Жишээлбэл 1990-ад он 80-ад оны үед бол хувийн хвшлийн хиймэл дагуу сансарт хөргөн гэдэг төсөөл байсан үгүй юм мэдэхгүй юм те. Гэтэл өнөөдөр ийм байдалтай хөгжил байгаа юм чинь магадгүй 10-20 жилийн дараа бол энэ сансрын технологи юм дээр юу өрсөлдөөн болохыг айгүй бол тэр сансрын тойрог дотор чинь нөгөө нэг аялал жуулчлалын юм чинь өнөөдрийн нөгөө бид нэг улс орон тэмцээс аялаад байгаатай адилхан болчих ч юм уу гэдэг нэг иймэрхүү төсөөл. Тийм
Тийм болох гэж мэдэж байна. Гэхдээ яг очиж амьдрах бол 100 жил. Тэнд бол харин тий. Аха. За хэрвээ тэгээд ингээ хөгжиж бид нар өнөөдрийнх шиг байгаад байх юм бол одоо тэгээд ямар их юм бол тоо. Байх ёстой ч юм уу ч юм уу. Сансрын технологи байх ёстой. Хэрвээ ингээ иймэрхүү байдлаар хурдтай хөгжиж тахад бид бол яг зөв өнөөдрийнхөө л байдлаар ингээл сонирхсан, хэрэгэлсэн тий бусдын юм хэрэгэлсэн ийм л байдалтай байгаад байх ёстой юм уу эсвэл яг энэ дээр бол нөгөө шинжлэх ухааны юм ярих шаардлагатай болох байх л та. Ягаад гэхээр одоо Монгол улсад яг тодорхой чиглэлийн эрдэмтэн ирээд ч юм уу юм ярихад тэр юг чиглэлийг ойлгохгүй, огт ойлгохгүй, Монгол улсдаа ярих нэг ч хүн ойлгохгүй байж болохгүй юм байна. Тэгэхээр яг энэ тодорхой яг л нэг бүхтэн одоо тусгаар тогтносон улс гэж байгаа бол сансрын технологич бай, маш гүнзгий онлайн физикч бай. Ийм эрдэмтэд ийм хүний нөөц бол байнга байж ах хэрэгтэй. 10-20-оор дутхгүй 100-аараа байж ах хэрэгтэй. Хүн амынхаа процентоор ингээ бодоод үзэх тэр. Тэгээд тэрийг хийдэг бүр ингээд оройлоод дэлхийн нийтийг ингээ оройлоо гарч чадахгүй ч гэсэн яг нэг тодорхой хүрээний судалгааны салбарыг бол оройлдог. Одоо жишээ нь Монгол улс дэлхийг ажиглах, олон өнгийн зураг авах энэ технологиороо бол номер 1 гэдэг ч юм уу. Ийм зүйл рүү бол явах хэрэгтэй. Яг Монгол улс мэдээж эдийн засаг бол жижигхэн учраас тэргуун игнэнд явж чадахгүй. Гэхдээ маш ухаалаг одоо маш тэгж тоолж гарсан тийм жижигхэн тийм юугаар нүхээр гарах хэрэгтэй байх. Тэгвэл том баялагийг бүтээж чадна гэж хэлдэг байна уу? За тэгэхээр баярлалаа. Бидний ярилцлага одоо энэ хүрээд өндөрлөө. Нэмж хэлэх зүйл өөрт чинь. Үлдсэн үү? Үлдсэн л ээж таарал да унаасаа. Гэхдээ тийм. Тэгээд яг монголчууд аюу ухаалаг ард түмэн. Ер нь бол одоо бид нэр одоо эдийн засгийн хэмжээнд ингээд яриад үзэхтэр ч гэсэн манай эдийн засаг бол том биш. Нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн бол 1/4 орчим юм. Яг энэ адилхан байгаа энэ улсуудтайгаа харьцуулбал бол Монгол бол айгүй бичиг өсөг тайлагдсан. Ер нь бол салбарын эрдэмтэд байна уу байдаг. Гаднаас ирээд тодорхой хэмжээнд бол эрдэмтэд ирээд яваад хамаагүй юм ярьж чаддаг. Ийм ухаалаг ард түмэн. Тэгээд яг улан бүр одоо шинжлэх ухаанаа ойлгоод улан бүр шинжлэх ухаанд шимтдэг болоосай гэж. Тэгээд тийм зүйл илүү их сонирхосой гэж уриалмаар байна. За баярлалаа. Тэгэхээр тэмүүлэл ярилцлага энэ хүрээд өндөрлж байна. За бидний өнөөдрийн зочин Монгол Улсын их сургуулийн нано хиймэл дагуулын хөгжүүлэлтийн лабораторийн судлаач, Хоккайдо их сургуулийн доктор, сансрын технологийн мэрэгчлэн Бэгд Сүрэн байлаа. За бидэнтэй хамт байсан сонсогч үзэгчдтэй баярлалаа. Ярилцлагыг сэтгүүлч Даваа Дулам эрхлэн хүргэлээ.